Скільки хор ти не хор? За тэгээд өнөөдөр та бүхний дуудаж олон мэдээлэлээр мэдээллийн минь дамжуулаачаа гэж одоо бид хүмүүс бас хэлж байгаа. За өнгөрсөн жил бол ажил хайлт зохион байгуулж дараад нь үр дүнгүй асуудал болсон. Энэ асуудлуудыг бол бид тухайн үед бол бас болсон хань нь бол харсан. А тэгээд бид тэр төр хороотой бол бас санал бодлоо солилж ирснийхээ хувьд. За ямар ч хэсэн тэр тулгунтсан асуудал ер нь бол яг эдийн засгийн асуудал, нийгмийн асуудлаа шийдвэрлэхийн тулд өнөөрийн нөхцөлийг сайжруулах энэ ажил бол үйлдвэрчний байх ёстой байна гэдэг талаас нь санал бодлоо солилж ирсэн. Тэгээд багш нарын төр хорооны байгуулж тэнд нэгдэлт хандаж одоо бидэнтэй хамтарч ажиллах тухай хүсэлтээ гаргасан. Бид бас өөрсдөө дүрм журмыг танилцуулсан. Тэгээ бид бол хоошид хамтран хурлаа гэдэг Монголын багш нарын үйлдвэрчний хэл байгуулагдлаа гэж та бүхэнд бол зарлаж олон нийт төргөөсэ гэж хэлж байна. Бид хүлээж 18 жил боллоо. А бид бол байгуулагдсан цаг үеэс өсвөл бол маш их олон бэрхшээлтэй асуудлууд цаг үргэлжлүүлээд тулгарч байсан. Тэр бүхнийг бол бид бол өнөөдөр хүрсэн. За энэ хугацаанд бол бид бол бас өөрингөө туусан цаг үетэй давсан арга хэмжээтэй олсон ололттой үйлдвэрчний хэл болж чадсан байна. Энийг маань бол бас багш нар маань бусад. За бид бол энэ ажлынхаа ихэнд бол багш нар тулгунтай байгаа олон асуудлуудыг бол нийгмийн зайлшгүй хэрэгцээ эдийн засгийн тулгунтсан асуудлууд гэдэг хоёр үндсэнд юунд хэсэгт бол бүлэглэн хувааж багш нар үгс үггүй одоо үндслэхгүйгээр тэдэн төгөр болгооч хийх орон бид шатрасан арга хэмжээ авч багш нарын цалинг энэ 18 онд өгтөж үндсэн цалингийн нь бол 1 сая төгрөг төргөх боломжийг бол хайж байна. Энийг бол нь үйлдвэрчний хэвлийн төлөө олон жил ажилласан хүнийхээ хувьд туршлагадаа боломжндоо бол итгэлтэйгээр бол та бүхэнд бол олон нийтийн өмнө бол амлаж байна. За тэгээд энд бол нь багш ажлын байрны үнийн өртгийг үндсэлтэйгээр нэмэгдүүлэх санхүүгийн олон их үүсвэр байгаа тийм нэг нь шилжүүлэлт төрийн өмчит Эрдэнэс тавталгын хөвцөт компани миний ажилтны компани тэд гэрээний алдагдлыг гэж үзэж байгаа. За бид саяхан бол энэ гэрээний алдагдлын талаар бол сөксөн. Энэ тухай бол бид нас 15 онд анх ярьсан, 16 онд ярьсан, 17 онд ярьсан, өнөөдөр 18 он. За манай компанийн удирдлагууд энэ хүү гэрээний гэрээгээ бол тэгш шударгуулахыг гэж бодохгүй байгаа юм байна. Тийм учраас төр ард түмнийг төлөөлөх манай нийгмийн нэг хэсэг болсон Монголын багш нар нарийнчээр бид хүмүүс бол үйлдвэрчний хэвлийн байгууллага манай компани ажилчид зөвшөөрч хамтран ажиллаж энэ үйл ажиллагаагууд бол энэ олсон энэ алдагдлыг бид бол санхүүгийн их үүсвэр болгох ийм шахан шаардлагуудыг бол явуулах болно. Ийм бололцоо болгоныг бол бид итгэх болно гэдгийг бол та бүхэн мэдээлэх гэсэн юм аа. За энэ мэдээлэлтэй холбогдуулж бас та бүхэнд хэлэхэд Монголын эрүүл мэндийн байгууллагын ажилчдаас бид бол бас үйлдвэрчний хэвлэл байгуулах хүсэлтүүд бол ирж байгаа. Энэ хүсэлт бол ирж байгаа учраас бид бол дахиж хамтран ажиллах болно гэдгийг та бүхэнд бас мэдээллийн хэрэгслэр бусад эмнэлгийн байгууллагын ажилчдыг үргэсэ гэж бас хүсэж байна. Одоо тийм учраас энэ багшны ерөнхийлөгч болсон байна тийм. Тийм ерөнхийлөгч манай мөгтэй багш бол та бүхэн хандж үгэлнэ. За хэсэг хаалтны энэ үеийн мэдээлэл өгье. За Монголын багш нар бол 8 2017 оны 8 одоо 8 сар гарах хугацаагаар өнгөрөө.
хийсэн. Энэ хугацаанд бид нар одоо өөрсдийн чадах бүхнээ бол хийсэн. Төр зэрэг тандаж хэлэх үг тийм ээ, шаардлагаа бол хангалттай хөргүүлсэн. Гэвч бидний одоо энэ үйл ажиллагааг бол төдийлөн дэмжээгүй учраас бид нар одоо Монголын багш нарын үйлдвэрчний үйл холбоог 3 сарын 1-ний өдөр хамт тэмдэгээ аваад ингээд албан ёсны хууль эрхтэн байгуулга болж ингээд үйл ажиллагаагаа 3 сарын 1-ний өдрөөс эхлээд албан ёсоор явуулж байгаа. Ингээд энэ үйл ажиллагааг үйлдвэрчний үйл эвлэлтэйгээ нэгдэж жигүүр болж ингээд хамтран үйл ажиллагаа цааштай бол хөдөлмөрчсөн хүний эрх ашиг яг ингээд Эрдэнэ ахын байгуулсан эв санааны нэгдэл үйлдвэрчний үйл жигүүр болон цааштай үйл ажиллагаагаа явуулсандаа бол баяртай байна. Ингээд бид бол ямар ч хэлсэн тэмцлийнхээ дундаас гарсан үнэн үйлдвэрчин юм гэдгийг бол бас та бүхэндээ хэлэхэд таатай байна. Өмнөх үйлдвэрчний үйл маань бол яг намын үйл ажиллагаа, намын үзнэр бол одоо цэвэр багш, боловсролын салбарт ажиллаж байгаа ажилчдынхаа үндсэн одоо хөдөлмөрлөх эрхийг хамгаалахын тулд тууштай тэмцэн, багшийн дүрж ингээд Эрдэнэ ахтай хамтарч цаашдынхаа чиг зорилго үйлс бүх зүйлээ одоо нэгтгэн цаашдын үйл ажиллагааны талаар манай удирдах зөвлөлийн гишүүн доктор профессор Болсондор төгс манаас мэдээлэл хийх баха. За та бид маань өнөөдөр нэг бас түүхэн үйл явц түүхэдлийн үйлдвэрчний эвлийн тэргүүн Монголын багш нарын үйлдвэрчний эвлийн ерөнхийлөгч нар зэрэгт суугаад Монгол хүний төлөө Монголын хөдөлмөрийн хүний үндэсний тухай ижил дуу хоолойгоор ижил ихэнх үйл явц мөн энэ бол түүхэн бас үзэгдэл юм. Би таахын Монгол хүн ядуусны хоёрхан жишээг дурдчихъя. Нэгдүгээрт багшийн нэг цагийн ажлын хөлс $1 төлөхгүй байгаа юм. За энэ бичлэгээ байж байгаа. Хөдөлмөрийн хуулиар бол 160 цаг ажиллаж байгаа. 200-160 хуваач байх бид нэр дундан ерөнхий болсон сургуулийнхаа шидэраар. Тэгэхээр 119-ийг $1 байгаа. Тэгтэл Австрал мэрэгжилгүй цэвэрлэгч оюутны хүний хийдэг ажил $16 байгаа шүү дээ нэг цаг. Тэгэл мэрэгжилгүй цэвэрлэгчийн хийдэг ажлын хөлсөөс нарийн мэрэгжлийн ажил хийдэг багшийн хөлс Монголд 16 дахин. Багш бол нийгмийн дундаж бүлэг байд. Доороо олон давхар ангитай, дээрээ бас давхар ангитай. Аж нийгэмд багш бол төв анги нь байд. Өнөөдрийн нэг цагийн ажлын хөлс Монгол хүний дундаж нэг цагийн ажлын хөлс бол 50 цент байгаа юм. Та бүхний хайгуу бол бодож үзээрэй, Монгол хүмүүс өнөөдрийн муу үйлдвэрчний эвлээс болоод нэг цагийн ажлын хөлс ерөөсөө бодотгүй байхгүй. Тэгээ энэ хоёрыг нийлүүлээд үзэх юм бол Монгол өнөөдөр нэг гамшиг нүүрсэн байгаа юм. Хөдөлмөрийн хөнгөө солонгос улс ажиж ажиллаж хар ажил хийж харлаад байгаа юм. Нөгөө Австрал улсны чинь Эрдэнэтэн докторууд хүмүүс нь зориод цэвэрлэгч хийгээ. Ингээд үзвэл Монгол хүний хөдөлмөрийн үндэс нь үгүй болсноор, дорд болсноор Монгол хүн манай энэ үйлдвэрчний эвлүүд эв санаагаар нэгдэж байгаа, үзэл санаагаар нэгдэж байгаа. Хэрвээ хөдөлмөрийн хөнгөө болоход Монголын нийгэм яаж төсөөлөж гэж байгаа юм? Ноорогдоод хайсан цаас шиг хэдэн улс төрчтэй. Одхоо хүлээсэн хэдхэн яг хөгшөлттэй. Эцгийнхээ бид ийм улс урагшлах уу? Ийм улс урагшлахгүй ээ. Ийм улс буруудах юм. Тэгэхээр одоо яах вэ гэдэг асуулт. Одоо яах вэ гэдэг асуултанд багшийн үйлдвэрчний нийгэм үнэн байгуулагдлаа 8 сарын тэмцсэн үйлдвэрчний нийгэм үнэн утгаар нь дэмжиж жигүүр болж байна. Үйлдвэрчний эвлэл гэж юу юм бэ гэхээр цаг эвлэлд нэгдэх нөлөөлгөөний үр дүнгээс нь аваад үзвэл үйлдвэрчний эвлэл хүний төлөө юм. Үйлдвэрчний эвлэл хүний амьдралын их үүсвэр болсон нэг цагийн ажлын хөлснийх нь үн цэнийг нэмэгдүүлэхийн төлөө юм. Энэ гурван үзэл санааны хүрээнд Эрдэнэс 5 толгойн үйлдвэрчний эвлэл шиг, эв санааны нэгдлийн үйлдвэрчний эвлэл шиг, Монголын багш нарын үйлдвэрчний эвлэл шиг бүх үйлдвэрчний эвлэлүүд төрөөсөө нэг үзэл санаагаараа нэг болоосоо гэдгийг бид өнөөдөр яг Монголын нийт хөдөлмөрийн хүнд уриалж байна. Та бүхэнс сэтгүүлч нийлээд үйлдвэрчний хавьлыг байгуулаач. Цэвэрлэгчний нийлээд үйлдвэрчний хавьлыг байгуулаач. Хуян компани зарчин амьдарч байгаа хүмүүс нийлээд хуян компани ажилладаг хүн ийм үндс нь яг нэмэгдэх юм. Монгол улс, Монгол хөдөлмөрийн хүн солонгост хар ажил хийж харлахын тулд урт цуваа үүсгэж Монгол улсад яг зогсохгүй юм. Монгол хүн ариун яг бүрдэх юм. Үүний төлөө үнэн үйлдвэрчний эвлүүд байгуулагдаач.
Монгол хүний төлөө үзэл санааны дор нэгсэж болоч. Үүнийг энэ хэвлийн байх хурлаар бид Монголын ард түмэнд хүргэхийг хүсэж байна. Үүний үнэн үйлдвэрчний нэгэн жишээ нь Монголын багш нарын 8 сарын зүгээр цалингийн нэмүүлэл нийтний цаг цагийн ажлын хөлс 1 доллар байх албагүй гэж үзэж байгаа 8 сарын тэмцлийн амьд тэмцлийнхэд бол үнэхээр энэ том ордон хэрэггүй. Үнэн үйлдвэрчний ивэл үзэл санаа хэрэгтэй. Үйл санаа хэрэгтэй. Үнэн үйлдвэрчний ивэл үйлс хэрэгтэй. Үнэн үйлдвэрчний ивэл том ордон хэрэггүй. Тэр манай үйлдвэрчний ивлэд нэртэй үйлдвэрчний ивлүүд үнэн ажиллажсэн бол Монгол хүний ядуурч ажиллаж ядуурхгүй байсан. Ийм учраас үйлдвэрчний ивлдэх энэ хөдөлгөөн Монголд Америкт 18 дугаар зуунд байсан шиг өнөөдөр 21-р зуунд үннээрээ үйлсж өгч хэрэгтэй болж. Ингээгүй цагт Монгол улсад ядуурл арилахгүй. Ингээгүй цагт манай улсад хэдхэн хүн үлдэнэ. Норвег хөгшчүүд үлдэнэ. Асад ажиллаж байгаа ээж аваа санаа сууж байгаа уцраа мэдхгүй хүүхдүүд үхий усал болох гэж байна. Энэ гонёгт үлийг бид нар төвчхгүй уцраас үйлдвэрчний үйл байгуулад ажиллаж байгаа. Монголын багш нарын үйлдвэрчний үйл бол багшийн төлөө үйлдвэрчний үнэн үйлдвэрчний үйл юм. Энэ үнэн үйлдвэрчний үйл үнэн үйлдвэрчний үлгэр болсон эрдэнэс тавталгын үйлдвэрчний үйл мөн түүний нэгдэл болсон ивсааны нэгдэлтээс эмбэ үүш байгуулагдсан сан гэдгийг л таавахын хүргэж байгаа. Монголын багш нарын үйлдвэрчнээс цаашдаа бол ивсааны нэгдлийн үйлдвэрчнийтэй хамтраад багшийн цалингийн шин сүлжээг бий болгох. Энэ сүлжээгээр дор хамгийн минимум цалин Тэгэж Монгол улс мэдлэг суралцсан хүний хөдөлмөрөөр амьдрэх болно. Энэ зүйлийг хэлгэж байгаа нь олон үйлдвэрчний үйл үзэл санаагаараа нэгдэж төрөөсөө Монгол хүний төлөө олон үйлдвэрчний үйл бий болж ажилласаа. Баярлалаа та бүхэнд. Түр хорооны үеийн сэтгэл болон бүр илүү ойртчээр ажиллаж байсан. Ер нь бол манай үйлдвэрчний үйлд төрөл бүрийн мэрэгжлийн уурсууд нэгдсэн байдаг. За нэгдсэн нийт хамт олонтойхоо төлөөлөл болж тэднийсийн тэд бүхэнд бол хүлэн зөвшөөрсөн багш нарын үйлдвэрчний эхнийх нь асмаа бол биднес хийцсэн байгаа шүү. Ямар ч байсан гэсэн бол засгийн газар юуг нь хариуцхын, төр юуг нь хариуцхын, орон нутг юуг нь хариуцхын гэдэг гаргалгааг нь биднес гаргацсан байгаа шүү. Бид энэ асуудлыг бол 5 сарын 1-нд хэд оргилдно хүртэл явуулах бол боловсролын яамнаас хэлээд дарамжилж байна. Уулзаагүй байгаа. Учрыг нь ойлгоогүй байгаах гэж бодчихээн. Сайдан тэгэд дарамжилсан байсан. Энэ та бүхэнд харуулж байгаа энэ гэрчлэг бол Монгол улсад хуулийн этгээдийн эрхийн баталгаа юм байна шүү. Монголын үйлдвэрчний эвлээс ямар нэг байдлаар манай гишүүд болон манай холбоотон байгууллагуудад хандах юм бол тэднийг бол бид бол одоо өнөөдөр бол үлдхийг энэ дээр бол Монгол бол оршин тогтгоо эрдэмтэд очиж бол элдв болоо асуудал ярьсан байлээ. Бид бол ажиглаж харсан. Тэгээ миний хэлэх гээд байгаа санаа бол багцд нэлзээгээр баг хэмжээгээр нэмдэг. Үүнээс гарах ганц гаргалгаа бол сая лучмдор зөвшөөллөө. Багшийн цалингийн шин шатлал сүлжээ бий болох бол үүнийг бол бид нар арай өөрөөр ингэж харж. Боловсрол бол улс орны хөгжлийн тэргүүлэх салбар юм бол энэ боловсролд ажиллаж байгаа багш доод тал нь 1 сая төгрөгөөс эхэлдэг дунджаар 1.6 сая төгрөгийн цалин авах хэмжээний ийм ажлыг хийж байгаа ажилчид юм шүү гэдгийг бас хэлэх хэрэгтэй байна. Үүнийг боловсрол сайн шинжилгээний спортын сайдын холбоо, өвчнүү үйлдвэрчний хөвлийн холбоо, эв санааны нэгдэл үйлдвэрчний хөвлийн холбоотой хамтарч ингээд тэмцэж ажилланаа. Үүнийг ажил хэрэг болгохын төлөө ажилланаа гэж байна. Төр юуг нь хариуцах юм? Засгийн газар юуг нь хариуцах юм? Орон нутгийн юуг нь хариуцах юм? Эцсийн эцэд бол нь Коштара би таны асуултанд хариулчих уу? Ажлын байрны үнцэн гэж байх ёстой. Харин
энэ бүхний үн цэнийг тодорхой болгоод зөв томьёосныхаа дараа бид бол тэр чадвар хариуцлагын тухай асуудлыг ярих хэрэгтэй. Бага цалинтай хүн дээр бол хариуцлага тооцогддог. Энэ чинь улс орныг ядуур болж байгаа. Харин энэ дээр бол бид бүхэн бүгдээрээ нэгдэж нэгдсэн нэг ойлголттой болох ёстой. Бид ажлын байр гэдгээ зөв том ялах ёстой. Цалин гэдгээ зөв том ялах ёстой. Нэмэгдэл гэдгээ зөв том ялах ёстой. Эцээд өндөр цалинтай хүн дөрөвд Монгол улсыг яагаад ингэж цалингаар нь ядуурлаад байгаа юм? Сэтгэлгээгээр нь ядуурлаад байгаа юм гэдэгтээ бид нс нэгэн өргөн харж үнэмшилтэй тийм гаргалгаа гаргаж авах ёстой гэж би хэлж байна. Би энэ олон жил үйлдвэрч байгаа ярьдаг бол. Би сая асуух энд юу байна? За манай нэвтрүүлэг сая нэг сурвалжлагч маш зөв асуулт тавьж байгаа. 8 сарын тэмцээлийг явьж байхад бол манай эцэг эхүүд нийгмийн бүлгүүдээс за салимч нь нэмж болно. Гэхдээ та нарын ажлын чанар ямар байгаа юм бэ гэж асуулт хэлсэн. Их зөв асуулт тавьсан. Өнөөдөр Монгол улсад боловсрол бол үндсэндээ миний боктор профессор энэ салбарын гэдэг экспертийн хувьд аваад үзвэл дампуурсан байгаа шүү. Таны хэлдэг өнө нь шүү дээ. Би ч мэдэхгүй хүмүүс өнөөдөр зэрэг тэр 8000 багш өнө. Ингээд би дампуурсан байгаа олон асуудлыг энэ дурдаж хэлж болно. Үний таны асуулт зүй бас. Гэтэ энэ бүх асуудал тэр ажлын байран дээр байгаа ажлыг хийх бүртгийн тухай асуудал гэсэн. Өнөөдөр доктор профессор дурсан дор социализмын профессороос 4-5 дахин бага цалин авч байгаа шүү. Өөрийнхөө үеийн австралийн профессороос 10-14 дахин цалин. Өсөж буй багш нараас шаардлага тавиад нэмэргүй гараа явчих. $1 би хаанаас хатвар хийгээд олчих واخгүй. Ийм учраас таны асуултын хариулт бид өгөнт болгоод хэлье. Боловсрол дотор байгаа болохгүй олон асуудлын үр дүн бол алгаарх бодлогын үр дүн юм аа. Алдаатай бодлогын үр дүн юм аа. А үүнийг засах юм багш сай төрөг төлөөд ирвэл тэнд өрсөлдөөн байж болно. Тэнд эрэлт нийлүүлэлт байж болно. Тэнд бичих мэдхгүй хүн эсэхгүй. Өгтэй зургууд муугийн эсвэлхгүй. Өнөөдөр муу шилмэл муу өнөөдөр багшуулж эсэжээд байна. Гэтэл шилмэл сайн багшуулдаг байсан үе юм шүү. Цагийн ажлын хөлс. Тэр $1 байх хэсгүй авахгүй юу? Тэр дор хаяж $10 байх хэвээр. Ингэжээд өрсөлдөөн ирнэ, ингэжээд чадвар байх юм. Асуу тавьсанд баярлалаа тань. Ерөн зүгээр сайн юм жоохон эвгүйсээр хандсан юм харагдсан хариулсан юм шиг санагдаж байна. Бидний шиг үр хөөхтэй байгаа. Баг цалинтай хүнээс хизээч чанартай ажилд гардаггүй. Өнөөдөр бол ямар болчихтой. Ундаг байхгүй. Одоо эн чинь ялгаа харагдчихэж штт. Хотын төв одоо нэг хитгэн сургуулиуд өндөр цалинтай. Хэрэгж байгаа зүйл биш үү? Биднес энэнийхээ төлөө тэнцэх ёстой гэж ойлгож байна. Та бүхэн бол бас дэмжих батал гэж ойлгож байна. Бид өөрсдийнхөө үн цэнийг өөрсдөө үнэлж чадахгүй байж өөрөө бусдаа үнэлэх гэж юу гэсэн үг вэ? Бид ийм юм хийж чадна гэдгийг бол үзүүлэх л ёстой гэсэн. Ажилчид бол биднес тэгжил үздэг. Мөн ялгаагүй багш гисэн хайцангуу боловсролтой хүмүүс маш түрэн үлээж байгаа. Манай тавталгын ажилчид бол сэтгэл хангалуун шүү. Өнөөдсөн шүү. Би энүүд нь бол бахархаж явдаг, баярлж явдаг. Манай ажилчид бүгд өөрсдөө амгашиж явдаг. Тавталгын Монголын нийт уурхайд бол жишг болсон уурд нь сүлдэж явж байгаагаа ч мэднэ. Гэхдээ биднээс бол алхам алхмаар өдрө өдр айжхан айжхан засаж сайжруулах болно гэдэг л бас хэлсэн. Та бүхний сайн асуултаа бол та бүхнийг эргэцүүлээрэ гэдэг би бас нэг асуулт тавья гэж бодож чинь. Монгол Улсын үндсэн хуулийн дагуу Монгол улсад хүн бүхэн сурах хэрэгтэй адил тийш нөхцөл болцоогоор хангах. Энэ үндсийг та бүхэн бидний шил болгоод өнөөдрийн боловсролын салбар руу хардаа. Хуулаа нэг ангид суугаад яг уу дадуу үйлчлэг авч болдог байхад мөнгөтэй хэдний яг уу 60 саяар хүрч сурж болд юм байна тийм ээ. Тэгэхээр тэр тусмаа ерөнхий боловсролын салбарт байж болдго юм уу? Миний үзсэн намаар бол байж үл болд. Үнийг би алгаарх бодлого гэдэг. Хүүхд байдлыг ашиглаад Япон, Солонгос, одоо улс орнуудын ихэнх улс орнуудын сургууль манад байгаа биз.
мөнгө угааж байгаа үйл явц юм гэсэн. Монгол улсын үндсэн хуулийн үзэл санааг боловсрол хэрэгжүүлэх талаар нэг сэтгүүлчнийг эргэцүүлээч. Баярлалаа таа бүхэн. Зөв. Тэрийг хэд үйлдэлж ястаа. Ажлын байр үнэтэй учраас тэнд үл сонгов. Зөв л дөө. А ер нь тэнд очисон хойноо бол нь яг дараад нь чанараараа, чадвараараа, авьяасаараа шалгардаг. Энэ бол зөв тогтсон технологи байхгүй. Биднес энэ зүйл нь тийм ээ. Тим байх ёстой гэхээс илүү тим байх хэрэгтэй гэдэг талаас нь асуудлыг хандаж сөгөж. Тэгэхээр энэ цаяа асуултыг бас дахиад дахин хүмүүс тавиад ирдэг юм. Монголын багс нарыг цэнгүү байна гэж, үнгүү байна, мэрэгжлийн бус байна гэж хэлж байгаа. Таны ур сууж байгаа доктор профессор Дурсан Дорчиг Адилетик сургуулийн А босод багш нарын бас адилах юм хэлэх гэж байна тийм. Тэгэхээр босод салбарт бүх багш нарыг та чадваргүй гэж яаж мэдээ та? Нэг долларын өртөгтөн таарсан ажлаа хийж байгаа шүү дээ. Тэр түнэр 10 долларын өртөгтэй болгочихвол тэрийг тэр ажлаа хийх. Мэдээж. Тэрийг л тавьчих. Ямар таа ичсэн бид нэг л тавьж байгаа байхгүй юу? Миний тэгээ. 1 долларын өртөгтэй ажил дээр 1 долларын ажил хийгээд байна нөгс нар чинь.